Маск Продакшн дэлгэцийн анхны бүтээл Хайр Аруусгал Уянгийн Драм. Чамдаа би хайртай гэж хэллээ. Чамаас өөр хэнд ч ингэж хэлээгүй. Чамаг үлгэд зурхад бороо орж чиний нэгэнд сэтгэлд мар бийг. Чамдаа би баяртай гэж хэллээ. Чамаас эсвэл чимээгүйх нь яваад өгөл. Чамгүйгээр өдр хонгууд хөвөрлөөч. Чиний зурханд хайр үлдээдээ. Хайр Харуулсан Уран Сайхны кино Дэнс өргөө кино театруудын дэлгэцнээ 2 дугаар сарын 11-ээс өдөр бүр.